Дэлхийн өвөө Бурхан халдун уул түүнийг хүрээлсэн тахилгад газар нутгийн хамгаалтын захиргаа. Тул загас. Тул загас нь хул довгийн загас юм. Гадаад байдал нь голдуу оливын ногоон өнгөтэй ба нуруу боровтор бараан, хажуу тал зэсэн улаан хүрэн, оёхийн мөнгөлөг цагаан өнгөтэй. Үржлийн үед хэвлийн сүүлийн сэлүүрүүд улаан ягаан өнгөтэй. Биеийн урт нь голчлон 1.5-аас 2 м, биеийн жин нь 60-аас 80 кг хүрдэг. Дунджаар 40 гаруй жил насалдаг. Насанд хүрсэн тул нь бусад загсаар хооллох, мөн оготно, зурам, жирх, хэрэн зэрэг мэрэгч амьтад болон зарим шувуу тэдний дэгдээхийгээр хооллодог. Тархац байршил нутаг нь Аган нуурын тэнгисээс Амар мөрний сав хүртэл, Сэлэнгэ мөрний цутгал голууд, Дархадын хотхорын зарим нуур, Шишгэд, Хөх, Дэлгэр мөрөн, Эг, Онон, Хэрлэн, Талх гол, Буйр нуурт тархжээ. Монгол Улсын засгийн газрын 2012 оны 7 дугаар тогтоолын хавсралтанд ховор амьтнаар бүртгэсэн Монгол Улсын улаан номд орсон Онон Хэрлэн голын хэсэгчилсэн нутгийг улсын тусгай хамгаалтанд авсан.